0-5 нас бол бага насны хүүхдийн хөгжлийн хамгийн чухал үе гэж үздэг. Тэгээд төрөөс боловсролын талаар баримтлах бодлогод бол сургуулийн өмнөх боловсролыг насны туршийн боловсролын суурь үе хэмээн үздэг байгаа. Тэгэхээр ярьдаг гар нэг төслийн хүрээнд эцэг эхчүүдэд иргэдэд зориулсан зориулан боловсруулж байгаа энэхүү агуулга маань 20 сэдвийн хүрээнд боловсруулагдсан. За энэ агуулгатай бол бид нэр хүүхдийн одоо хөгжлийн онцлог, харилцаа, нийгэмшигын одоо нэлээд онцлогуудыг тусгаж ингэж боловсруулснараа илүү давуу талтай гэж ингэж үзэж байгаа. Сонсголын бэрхшээлтэй хүүхдийн ирээдүйн хөгжлийн гол суурь нь дохионы хэл юм. Тиймээс эцэг эхчүүд сонсголын бэрхшээлтэй хүүхдийн хөгжил, боловсролын асуудалд төрхөөс нь эхлэн анхаарч дохионы хэлээр харилцах нь тохиромжтой юм. Гэвч ихэнх сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд сургууль цэцэрлэг дээрээ дохионы хэлээр багш найз нөхдөдөө харилцдаг ч гэртээ очиод эцэг их гэр бүлийн гишүүд нь дохионы хэл мэдэхгүй учраас харилцаж чаддаггүй. Сургууль цэцэрлэг дэх орчин гэрийн орчинтой адилхан хосолж байж хүүхэд дохионы хэл сайн сурч хөгжиж чадна. Энэ дохионы хэлийг сонсголгүй багш нар заад, сонсголгүй хүүхдүүдийн эцэг эхчүүд оролцож, сонсголгүй хүүхдүүд оролцож хийснээрээ их онцлог тийм видео хичээл байгаамаа. 29 дугаар сургуулийн бага ангийн багш нар хүүхдүүдийн эцэг эхийн төлөөлөл, за мөн төрийн бус байгууллагуудын төлөөлөл, мэргэжлийн багш нарын ур чадварыг хамтдхан энэхүү төслийг хийсэн юм байна. Видеогоор харахынхаа зэрэгцээ өөрийнхөө хүүхдүүд болон өөр хүмүүст хэрхэн заах арга зүйг суралцахын зэрэгцээгээр маш амархан ойр зуурын бүр анхан шатны дохионы үгнүүдийн дохионы хэллэгнүүдийг сурах учраас яг тэрнийг хүүхдэд яаж заадгийг, хүн яг яаж сурах ёстой, яг яаж ой тойрондоо одоо энэ дохиог нь сурах ёстой гэдэг арга зүйг энэ дотор оруулсан учраас та бүхэнд одоо таалагдана гэж бодож байна. Ярьдаг гар нэг төслийн хүрээнд боловсруулсан энэхүү цуврал видео болон дасгалын ном нь хөдөө орон нутагт сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж чадахгүй байгаа сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдэд дохионы хэл сурах хүртээмжийг нэмэгдүүлнэ гэдэгт итгэж байна. Энэхүү төслийн үр дүнд сонсголын бэрхшээлтэй хүүхэд анхан шатны харилцааны үгнээс суралцаж сургуульд ороход бэлтгэгдэх суурь тавигдах юм. Тиймээс эцэг эхчүүд маань өөрсдөө дохионы хэлийг заавал сурсан байх шаардлагатай. Анхан шатны харилцааны дохионы хэлийг суралцахад хөндлөнгөө сарахад хэцүү мэт боловч хийгээд үзэхээр амархан байдаг юм шүү. Гэр бүлийнхэн дохионы хэл сурахгүй байх, би чадахгүй байх ч гэдэг юм уу, тийм өнцгөөс битгий хандаарай. Та чадна, та сурч чадна, таны хүүхэд сурч чадна. Та сонсголгүй хүүхдийн хэдий ч нэ багаас нь дохионы хэл заад сургана, таны хүүхдийн хөгжил тэдий ч нэ өндөр түвшинд байна гэдэгт анхаарлаа хандуулахыг хүсэж байна.